Okay. Hello, guys. I'm going to do a little bit of about this MySQL mini-to-mini intersectable procedure. I'm going to do a little bit of updated. He's after the note, he's after the including the question. Okay. Өчигдөр бол нэлээд урт видео болсон байна. Гэтэл энэ видео үзэхэд л заавал өмнөх 3 цагийн 3 цаг 45 минутын урт видеог үзэх шаардлагагүй юм дээр арай өөр шинэ сэдвүүдийг ярина. Гэтэл энэ дээр бичсэн код нь дээр үргэлжлүүлэх болно. Окей. Зөв тэгэхээр энэ өчигдөр миний бичиж үлдээсэн код одоо энэ хөн энэ дээр би баг зэргийн апдейтууд бас хийсэн. Энэ хэсэгт жоохон зөвлөе. А тэгээд тэнгэс энэ эдгээр зүйл юм би энэ хүү дэмэгт 2 хэсгээс бүрдэн эдгээр зүйлс юм би видеоныхоо үлдсэн анх юм надад төдсөн юм хэлээр нь. А хамгийн ихдээ би энд болохоор error handling system MySQL юм. Error handler гэдэг зүйлийг transaction та procedure function transaction тавслуулж ажиллах талаар энэ залаа энэ талаар ерөөхдөө энэ хин дээр бол ихний хэсэгт нь бол яа. За тэгэхээр хамгийн ихдээ миний өмнө хүсчээсэн зүйл юу вэ гэхээр за зөнд болохоор миний өмнө хичээд үлдээсэн өмнөх тест хийжсэн кодыг харагдчихээн. За тэр чи яахав. За тэгвэл энд болохоор одоо нэг цааш би бас нэг зүйлийг нэр бичиж шалгаад байна. Оо, create and my school ажиллаж байгаа юм. За яах вэ? Зэг а би сервер үү рестарт хийж магадгүй учраас нүмсэн бас ёо шил өөр ата команд промпт шил юм уу вообще баш эмилятор дээр ёо баш эмилятораас ажиллалчин а зэг тэгээр ингэ шилжүүлсэн байхэд Ubuntu компьютер тоглоод бүтэт. Окей. Зэрэг. За, нэг юм ус мэдэх хэрэг ивент одоо procedure function дээр мань ямар нэгэн байдлаар error гарах юм бол энд бол одоо error нь бол log хийдэггүй юм гэрч нь. А энэ бол problem. Гэхдээ энд бол error гарахгүй гэдэгт л итгэлтэй байгаа 100% шах 99% итгэлтэй байгаа. Энд бол ер нь гэхдээ error гарахгүй би бол баг мэдчихэнт. Гэхдээ ямар нэгэн тохиолдолд error гарлаа гэсэн тохиолдолд одоо би яаж error message авах вэ? Error information түүнийг авч чадахгүй байна гэдэг үг problem. Тийм учраас би энэ чинь server code-ны authentication-а болоод би одоо нэг шиг өчтөр их шиг шууд command line command line-аараа шууд одоо request явуулаад server дээр юулж байгаа харж чадна. Debug хийх. Тэгэд хэрэгжсэн би энд серверээ рестарт хийгээдээ сая authentication болоод. Бум. Зэрэг дараа нь би болохоор энд энэ дээр update энд би ямар нэгэн байдлаар error үүсгэв. Цаашгүй би энд update zzz гэсэн table-ийг update хий. Тэгээд f(x)-ийн цөөний 2 3 zzz гэдэг table бол байхгүй. Тэгэхээр энд бол error заа. Одоо шууд start transaction эхлэнгүүтээ шууд энд би error залгах гэж байна. Зэрэг. Зэрэг тэгээ одоо би үнийг ажиллаж үзэхдээ би энэ дээр MySQL ажиллуулад энэ дээр би одоо нэг procedure function-га call хийдгээ. Бум. Зэрэг тэнгүүд энд бол error гарч ирж байна. Error 11 table dos not exist. Wow. Ну. Ну хорошо, тэнгэ болчих юм бахта. Би гинт нэр харсан чинь сонь сонь дэвч чинь. Воо, win show ажиллаж байгаа. А би юу? Sorry. Би нөгөө нэг сайн нэг бичсэн гоо одоо апдейт хийх мартчихмаа эс гэдэг. Зэ одоо би ажилт олонгууд энд окей query гэдэг зүйл үүсэж байгаа. Ямар ч error болоогүй ч болоогүй. Server одоо юу ч мэдэхгүй юм чинь ямар ч. Тэрэв эндээс request явуулах юм бол
Travel яриа. А тийм тэнд бол error гарч байгаа. Тэр error нь бол өөр error. Энэ бол MySQL бол error биш. Энд бол JavaScript parameter error бас яг тэр response нь буруу data ирсэн. Тэрээс ирсэн JavaScript код арах юм бол энэ бол арай ирнэ. Арай дотор хамгийн ихний нь бас арай байна. Тэр дотор object байна гэдэг ийм форматаар data нэрийг өгчээс энэ бол error зац. Тэрнээс бол MySQL error бол энэ бол биш. JavaScript error. Тэгэхээр энэ MySQL function-а зөв ажиллах юм бол энэ бол ямар ч error гарахгүй. Okay гэж байгаа. Энэ бол problem. За тэгвэл хамгийн ихэд энэ browser дээр бас аюул болон top бод нээсэн байгаа. Тэгээд дээр гэвчихсэн. Close, close, close бүгдийг хаваад эхнээс нь тийм. Хамгийн ихлээд би энэ одоо яаж энэ error message авах вэ гэдэг зүйлийг хайсан. Тэгвэл MySQL дээр MySQL diagnostic гэдэг зүйл байна. Diagnostics. Okay. За тэгвэл энэ diagnostic гэдэг зүйл нь өөрөө бас ядаргаатай олон төрлийн diagnostic код хийж бол гэдэг statement бол харагдчихна. Энэ syntax нь бол юм биш үү? Тэгээд дотор бол айгүй олон төрлийн diagnostic information аа. Тэгэд энэ SQL statement procedure produce SQL statement produce diagnostic information public query яриа. Тэгээд энэ болохоор ямар нэгэн жишээ үзэс мэнд шилжүүлэн table-ийг drop хий. За тэгээд дараа нь өнөх хэдлэр мэдээллийг авсан. Тэгэнгүүт яриа. Аа тэгээд энэ бол өөрөө энэ get diagnostic гэдэг зүйлийн талаар судлах юм бол энэ манаас өөрөө нэлээн бас олон төрлийн информаци авдаг. Тэгэхээр энэ нас өөрөө бас нэлээд урт видео олон видео болохоор зүйлэл харагдчихлаа. Тэгээд эндээс миний хамгийн ихний ашигласан код юу байсан бэ гэхээр хамгийн ихдээ би эндээс юу авах вэ? Error message болон error code хоёрыг авахыг хүссэн. Тэр нь бол яг энэ код харагдчихна. Get diagnostic condition гэж байна. Condition нэг гэдэг нь бас ямар очихтай ингээ хаангууд condition дотор 2 3 4 гэдэг та ингээд энэ нас ядаргаатай зүйл үлээ. Тэгэд энэ git diagnostic гэдэг нь бас энэ хоёр төрлийн information гэдэг diagnostic гэж байна. Current болон static гэж аа. Хэрвээ би энэ дээр diagnostic дээр current болон static аль нэгийг одоо бичихгүйгээр одоо энэ нэрийг аль нэгийг бичихгүйгээр зүгээр git diagnostic гэдээ ажиллуулчих юм бол энэ нь default-ороо current болно гэсэн байсан хаа юм. Энэ хэрвээ энэ аль одоо энэ current болон static гэдэг хоёр keyword аль нэг нь аль аль нь өгдөг бол default-оор энэ current diagnostic гэдэг зүйлийг хийнэ гэж байгаа. За тэгвэл би сайнх дээр ороод би diagnostic information аа. Гэтэл би түүнийг энэ rollback-ийнхаа өмнө бол бичнэ. Тэгэхгүй бол rollback гэдэг нь бас нэг statement болж тэгээд түүний дараа дахиад би diagnostic гэдэг нь rollback гэдэг нь тэгээ энэ одоо statement-с diagnostic гэдэг нь тэнгууд нөө static үгүй биш түрүүний stacked current гэдэг нөө ядаргаатай зүйлсүүд нь бас ороод ирнэ. Тэгэхээр би тэр зүйлийг хүсэж учраас би энэ зөвхөн бас нэг зөв бичиж ядаргаатай дараадах. За тэнгууд би тэрнийг одоо хүсэж учраас би энэ болохоор get diagnostic rollback-ийг өмнө бичсэн. Get diagnostics default current diagnostic тэнгууд condition нэг тэгвэл код бол энэ дотроос код информашн яаж авах вэ гэнгүүт хайлаа энэ жишээ код дотор энэ returned SQL state гэж байна. Энэ state код гэдэг зүйл бас биш, энэ яг error number бас биш. Error number гэдэг зүйлийг бас авч чадна. Тэр error number нь MySQL error number гэсэн бас юу гэдэг юм бас дотор энэ variable-д бол үсэн ингээд diagnostic гэдэг ажиллагаа гаргалт нь энэ variable-д бол үсэн энэ statement дотор. Тэгвэл би энэгээр бол error number-ыг авч чадна. Тэгээд state code-о би бол үгээр авна. Би энэ одоо жишээлүүдийн би бол state code-ийн return state code тэгээд error message-ийг select чинь. За тэгвэл code гэдэг би дээр нь одоо variable declare хийгээд code гэдэг нь маань бол 5 character. Тэгээд default-оор 0000. Тэгвэл энд болохоор би SQL state биш return-д return net sql state
тэмдэгтэй тасалд тавиад дараагийнх нь бас баригла. Message бол message text. За тэнгууд энд миний message гэдэг нь одоо 128 character бол байгаа. Гэхдээ error message нь бол урт message төс байж удны тухайн одоо яг ашиглажсэн error-оос хамаарат. Тэр минь замраа ямар ч урт message юм чи ирүүлж болно. А тийм учраас би өнөөг нь бол тэр хангалттай байдлаар тэгээд var char 4,096 4,600 ингэж бодно. Эсвэл би өнөөг эсвэл шууд text data болгоод формат нь өршиж байна. Гэхдээ би өнөөг аль нь саних 4,000 гэдэг ч сайн хангалттай. Би бол error message MySQL error бол надад тийм урт error message өгөхгүй байх гэж бодож байна. Энэ бол хангалттай space. Эсвэл би өнөөг зүгээр text өгч болно. Ер нь бол би яг жинкнээс яг энэ character-аар нь өгөх гэсэн бол би ашиглахгүй юм байна. Ингэж өгөх бах. Гэхдээ би энэ удаад бол үнийг таахгүй байна. Яг л би үнийг яг энэ чигээр нь ашиглах дараа нь өөрчилж чинь. За дараа нь би дараа нь code message гэдэг дээр байгаа буцаад return хийгээ үзье. А тэнгуүдээ MySQL-ийг сайн бичсэн code MySQL-ийг update хийгээд. За тэгээд connection code. За тэнгуүд надад болохоор сайн одоо code гэдэг нь бол 42S02 тэгмэд мессеж нь болохоор table zz гэдэг table доош надад exist гэж байгаа. VMC гэдэг нь миний data base нэр. VMC гэдэг data base дотор байгаа zz гэдэг table алга байна. Гэхдээ энэ маань нэр төрн okay query гэж байгаа. Okay query нэц энэ болоо. За тэгэнгүүт дараа нь энд error message авчих. Дараа нь миний хайсан зүйл болохоор би яаж одоо error trigger хийх вэ? Тэр зүйлийг хайсан MySQL тэнгууд signal гэдэг зүйлийг би бол олсон. MySQL дээр signal гэдэг space энэ маань болохоор одоо юу signal маань болохоор итгэрэн одоо ямар төрлийн одоо response би яг энэ signal гэдэг нь одоо тайлбарлаж чадахгүй байна. Signal is return error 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 warning гэх мэтчлээ анхааруулгыг warning гэх мэтчлээ ямар нэгэн окей биш одоо тийм зүйлсийг бол trigger хийхдээ ашиглана. Тэгээд үүнийг бол бас юу git diagnostics гэдэг эндээс бас information авч болно гэдэг энд бас юу харагдаж байна. Тэгээд мань өөрөө бас дотор нь ядаргаатай бол энэ signal гэдэг зүйлийг ашиглах гэж бас янз бүрийн юм уустай. Тэгэнгүүт дахиад би үүнийг ингээд жоох явж байгаа тараад үүнд бас надад проблем үүссэн. Одоо би тэр проблем үүсгэв. Эхлээд би ямар ч байсан сигнал error message одоо error сигнал return буцаахгүй. За тэгэнгүүт би одоо SQL state гэдэг зүйлээ бол save авсан байгаа. Тэр маань болохоор ингээд diagnostic information гэдэг эндээс би code нь бол return SQL state тэгээд message text хоёр бол авсан байгаа. За тэнгуүдэ би дараа нь одоо error trigger хийхдээ signal гэдэг SQL state нь бол тэр миний code тэгээд энэ бол message чинь тэр гэдэг би одоо error trigger хийн. Тэгэхээр rollback хийчихэд түүнийг дараа одоо би signal тэнгуүдэ би энэ дээр чивчлээ. SQL state бол code тэнгуүдэ message text нь тэнцүү message бид дээр нэг message text гэдэг нь save авсан байгаа code save авсан. Тэгмээд одоо би түүнийг хуцаагаад state SQL state нь бол ийм кодтэй. Тэгээд SQL state нь одоо энэ код гэдэг variable-ийг бид дээр үүсгэж байгаа. State гэдэг variable-ийг үүсгэх хэрэгтэй байсан. Гэхдээ мэдгүй юм MySQL-ийн documentation дээр надаа code гэж хэлсэн. Аа бид тэгвэр зүгээр ячлаа. За тэгээд түүнийг би хийх гэсэн чи болов юм уу? Одоо хараа. Хүм. Упс. Сэвлэг юм багтаа би нэг. Аа яа. Тэгээ энэ дарангууд юм ярил би энэ бүр гайхаад энэ дээр бас нэгэн вааста нэгэн бас гацсан яагаад энэ дээр гэдэг. Тэсэн чинь вало гэдэг нь заавал string letter л байх хэрэгтэй байна. 5 character-тай. Энэ хааны газар documentation дээр байна уу юу? Нэг том ямар ч сайн нэг зүйл би бол оолсны газараа бол string овин нэ эн condition value гэдэг зүйл нь болохоор SQL state нь болохоор 50 character-тэй string letter байна гэж байна. Тэнгүүд би энд болохоор variable бичих гэсэн байгаа. Би энэ string letter бичих гэж хүсэегүй. Би болохоор яг энэ error гарсан яг тэр error state зүйлийг би одоо энэ бичмэрэдэг.
бид нар код гэсэн авч түүнийг бичмээр тэнгүү надад ингэж variable үндэ би ашиглах боломжгүй үүний орн заавал энэ string-ээр шууд string literal бичээ гэдэг. Аа, үүн тэгээ надад problem болсон. Би одоо үүнийг бас гэхдээ ямар өөр аргаар бас үүн юу string concatenation хийгээд ажиллуулж болно. Тэхийн тулд би бас энэ дээр memory allocate гэдгийгээ бас бүм заваа юм болно. Би тэр зүйлийг хүсээгүй тэгээд энэ ямар балаа юм бэ гэдэг энэ дээр нэлээд гацсан. Тэгдэж байгаа би very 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 nice нэг зүйлийг олж мэдчихсэн. Тэг хайж байгаа Google-ийн MySQL-ийн documentation-дээс нэг зүйлийг олж мэдчихсэн. Тэр нь болохоор MySQL дээр re-signal гэдэг зүйлийг тийм байна. Энэ нь болохоор одоо миний энэ зүгээр бүх барилгыг айцсан. Re-signal нас дотроо ядаргаатай бол юмудтай. Гэтэ тэр бол ядаргаатай зүйлсийг бичээд авах шаардлага байхгүй. Зүгээр ганцхан re-signal гэж бичгээд юм байна. Хамгийн сүүлийн error үүдэг бүгдийг автоматар дахиад хэрэг хийж нэ гэж. За тэнгүү надад болохоор би энэ diagnostic чиг шаардлагагүй. Би энэ бол re-signal гэж ингэж бичээд явах шаардлагагүй. Message-ийг би буцаагаад char 128 bit гэ 128 гэдэг нэг тийм дээр код гэдэг variable-ийг би үсгэж шаардлага болчихоо. Шууд энтэй би re-signal энэ ингээд copyright дунууд биш. Энэ дуу би copyright-тай дуу гэдэгт итгэлтэй байна та. Өнөө чинь. Өчигдөр миний видеон дээр бас л энэ copyright problem гараад ирсэн. Зарим газар блок хийчихчих шиг. За тэр ч юмаг Монголд үзчихлээ болоо. Хамгийн гол нь би ингэж юу юм хоёрын юмч зөрчмөр болох юм аа гэнт хэрэг шүү дээ. Хоёрын тэгээ би бол энэ YouTube-ийг энэ дэтгэл энэ баг юм видеонод тэгээ энэ дэтгэж болохоор байна. Айгүй их байх юм аа. Театрч яах вэ? За тэнгууд би энэ re-signal гэж бичингүүд энэ маань одоо миний цааны тэр git diagnostic одоо хамгийн сүүлд авсан error problem юу гэдэг юм тийм MySQL миний өөрөө дотор бол single цаад алж байгаа. Тэгээд түүнийгээ шууд энэ re-signal гингүүд түүнийгээ буцаагаад шууд тэрийг хийчихсэн юм. Зэрэг одоо би түүнийг сэвлэд яг би одоо упс би юу хаацсан юм бэ та? Зэрэг одоо тэнгууд надад бол энэ бол яг MySQL-ийнхний жинхэнэ error message одоо шууд тэрийг чинь error яра иймэр энэ болохоор error number нь 1146 SQL statement нь 42S02 тэр message нь байна. Table does not exist. Окей, энэ бол одоо very nice. За тэгвэл одоо би яах вэ? Ингээд би юу web одоо request явуулаад үзье. Одоо server рүүгээ ямар нэгэн request хамаагүй. За тэгвэл server маань надад одоо энэ server request явуулангууд миний web server одоо надад буцаагаад server дотор гарсан одоо internal server error гэдэг response буцааж явуулж байна. Тэрээр би одоо серверийн хаяруу ороод код руу ороод програмд ороод тэгээд error logo нэг харах юм бол одоо энэ бол error нь log хийгдсэн байна. Энд ихтэй би өмнөх баахан logo мага за тэр чих. За тэгмээ одоо би сервер дээр болохоор жинхэнэ error log-ыг сэл авцын одоо error одоо миний error log-ийг формат хийх санд нь гарсан URL нь энэ энэ router state дээр бол бат дээр бол юу error гарсан URL нь яг request ирсэн URL нь байна. Request method нь бол put тэгээд хэрэгтэй яри ингээд мэдээлэл өгч явж байгаа. Тэгээд доошо энэ жинхэнэ error нь энэ харагдчихэ. За тэнгууд одоо энэ бол одоо гарсан MySQL-ийн error error no such table гэдэг error. Тэгээд одоо энэ болохоор одоо JavaScript одоо програмын stack information одоо бүх мэдээлэл одоо debug их одоо сервер дээр error жинхэнэ одоо error-ыг яг error-ыг одоо log хийсэн. Дараа нь SQL query нас энэ харагдчихэ. Доор энэ query-гээр SQL query мэн тэгээд SQL state, SQL message, error number, тэгээд error code, error no such table одоо бүх мэдээлэл байна гэсэн яг одоо хэрэгтэй. Сервер дээр мөн одоо яг жинхэнэ error-ыг log-ыг авцсан. Энэ бол одоо миний хийсэн хамгийн ихний автотөлөө.
Энэс өмнө би ямар байсан би санахгүй байна. Ямар ч байсан ийм их зүйлдээс баг select update failed as message тэгтээ энэ нь юу нэрт бол okay message okay одоо гүр тасчаад тийм учраас server мэл энд ямар ч MySQL error гараагүй гэж бод ямар ч лог бол хилдэггүй. Хэрэв би энд одоо тэгээ би ийм их байдлаар бол өмнө нь бол байсан гэдэг энэ орно одоо би re-signal тэгмүүд одоо энэ бол яг чинь error юм. Одоо энэ гэсэн би зээ гэдэг тэгээ update хийх гэдэг орсон юм. Одоо миний error log table WMC одоо watchmecoding гэдэг database дотор байгаа зээ гэдэг table байхгүй байна. Зээ гэдэг нь одоо error handler одоо маш сайн зүйл. Зээ нь миний одоо хамгийн ихний хийсэн update үчигтрийн код дээрээсэн өнөө өглөө эс update болоо. Хоёр тал нь болохоор би зүгээр өмнөх коднууд дээр баг зэргийн цэгцэлсэн. Одоо хамгийн ихнийх нь болохоор би initialize local variables гэж байгаа. Initialize local variables нь болохоор юу? Хоёр ширхэг одоо old sorting order, хуучин sort нь хэд байсан sorting бол хуучин number нь одоо шинээр одоо update хийх гэж байгаа шинэ sorting number хоёр байгаа initialize гэдэг. Дараа нь би хоёр тал болохоор би early termination гэсэн step хоёр нь болохоор тэгээд би энд болохоор би өмнөх өчтөрийн код дээр би хоёр if statement байсан. Тэгэхээр би нэг юм хөөсөн байгаа. Ийм хоёр statement байсан. Тэгээд энэ яваад би ингээд хоёр бас comment хийсэн ч гэлээ. Тэнгүүд эхлээд энд болохоор error гарах юм бол return select invalid input гэдэг message үл явуулна. Тэгтээ би энд бол тэр яг сигнал гэж жинхэнэ error үлтрийг хэлэхийг хүсэхгүй байгаа. Энэ бол яг жинхэнэ database-ийн error бол биш. User маань өөрөө буруу input явуулсан учраас би үнийг бол return invalid message гэдээ явуулчихна. Message invalid input гэдэг. Тэнгүүд энэ маань болохоор гарын маань ямар ч асуудалгүй ажилдаар ажиллаад сервер маань байд request өмнө шиг л ажиллана. Тэгээд доор нь болохоор би хэрвээ энэ new order sorter нэгжлэгэн байх юм бол энэ validity sortлогдсон байгаа data гэсэн үг энд би дах ямар нэгэн sort хийх шаардлагагүй. Function гэнэ шууд усч болно юм юу ч хийх шаардлагагүй. Only determination. Тэнгүүд энэ хоёр юм if statement би бичсэн хан зарангууда. Тэгээд энэ хоёрыг ингэж хоёр statement бичих шаардлага алгаа. Энийг бүгдэн нэг if statement болгоод бичсэн зүг юм байна. За тэгээд энэ бол миний хоёр дахь одоо энд хийсэн step хоёр юм болж update хийгдсэн. Би тэгээд энд бол бүгдээ энэ бол early termination одоо function гэж тусгаж яах гэсэн үг. Хоёр тохиолдолд их тусна. Нэг нь болохоор invalid input байх юм бол энэ бол invalid input байна. Хоёр тал нь болохоор validity sortлогдсон байх юм бол okay энэ одоо okay гэдэг message-ийг болно. Гэхдээ энэ удаад бол би зүгээр select update succeeded гэдэг message-ийг би энд явуулаад байгаа зүгээр. Энэ бас ягч тийм бас ягч тийм миний хүсэж байгаа зүйл бас биш үуч болно. Би үүний оронд бол okay packet гэж явуулбал бас зүгээр гэж бодож байна. Гэхдээ би яс яг тэрнээс тэр яг найдвар яг отоонд бол бүр ихтэй биш юм. Магадгүй би түүнийг okay packet гэдэг. Гэхдээ би эзэнийг яг энэ тохиолдолд биш юм аа гэдээ өөр дараа нь өөр нэг одоо procedure function бичгтэй бол бас okay packet-ийг бол би явуулахыг хүсч байна. Өөр тохиолдолд бол тэр тохиолдолд би яаж okay packet явуулах вэ гэдгийг бол одоохондоо одоохондоо хараахан мэдэж амжаагүй. Тэгээд одоо би энд MySQL руу ороод ажиллах юм бол энэ бол читүрэн okay гэсэн query packet явуулж байгаа. Тэгээд энэ raw affected гэдэг энд нь бол 0 raw affected гэж байна. Үүний эртээ бол 5 raw affected хэлтсэн байгаа. Тэгээд энэ нь бол зүгээр select одоо датага буцааж явуулдаг. Үнэн нь бол яг okay packet дотор яг MySQL-ийн okay packet-аар 5 raw affected гэж ирэх юм бол энэ илүү дээр болно. Илүү одоо яг жинхэнэ MySQL-ийнхаа юм шиг бол харагдана гэсэн үг. Би ихдээ яг энэ okay packet-ийг бол одоогондоо бол судалж амжаагүй. Дараа нь би судалчаад дахиад нэг өөр үеийн дээр бол ярих бах. Зэрэг тэнгүүдээ 3 дахь нь болохоор би энд тийм. Энд би одоо миний энэ үеийн 2 дахь хэсэг. Миний 2 дахь одоо шинэ нэмсэн зүйл. Энд одоо миний тэр зүйл байгаа. Би тэнд талаар ярих гэж байна.
За тэнгууд энд би одоо юу апдейт хийсэн бэхээр өмнө нь болохоор би энд юу байсан select гэж би count гэж тоолж исэн. Тэгээ тэр мэнд би өчтөр энэ видеогоо яг бич stop гэж дараа нь upload хийгээд зогс. Upload хийж явах оронд би бодсон л да. Энэ select нэг л надад таалагдахгүй байна. Уул нь MySQL-ийн өөрийнх нь бас нэг тийм зүйл байх ёстой одоо гэж би улам бодож исэн. За тэнгууд өчтөр бол би нэг иймэрхүү байдлаар бол өчтийн код дээр бол би яг иймэрхүүсэн байх гэж бодчихсон. Select count аа л окей бүгдийн ямар ч хамаагүй бүгдийн доор тэнгуүдээ энэ tables тэгээд where гэдэнгүү дараа нь би энэ condition-ыг наагаад тэг ингэж одоо би яг иймэрхүү код байсан би авах гэж бодсон чинь нэг иймэрхүү тэнгуүдээ одоо энэ бол бүгдийн тоолонгод тэнгуүн дээр нэг юм нэмээд as юуны би нөгөө variable руу assign хийм as биш into тэнгуүдээ доор нь болохоор яг иймэрхэн бас order нь эсрэгээрээ одоо энэ нэрийн байр сэлэгдэн хоёр order-ийн. Окей. Би ингэж affected drops гэдэг зүйлээ бол хийчихсэн. Тэгээд би бодсон чинь хэрвээ миний энэ update хийж байгаа одоо энэ data маань энэ одоо table компьютер би одоо сая ширхэг data одоо том data байцсан гэж үү. Сая data-г update хийсэн бол дараа нь би дахиад сая data-г одоо сая record data одоо data бодис дээр байгаа сая ширхэг зүйлийг дахиад одоо тоолно гэсэн үг. Тэгээд энэ маань бол одоо data маань том нэгэн том data байцсан бол би одоо энэ сая data-г update хийчихэд дараа нь дахиад сая data-г тоолно. Нийтдээ 2 сая үдлийг хийчихсэн гэсэн үг. Энэ бол одоо тийм зөв шийдэл нь бол одоо биш. Ямар ч илүү одоо дахиад 2 сая. Одоо ер нь одоо where condition гэдэг энэ бүр одоо төвөгтэйсэн бол програм нь бүр одоо удаашрын дахиад нэг зүйл нь одоо ер нь бол энэ одоо update statement хэр удаан ажиллах гэсэн үн дээр л бараг дахиад бараг 2 дахин удаашрах хэмжээний тийм хэмжээний удаашрын гэсэн үг. Том дата бодис дээр бол энэ одоо мэд утга хэмжээний проблем бол үүсгэн. Тэгээ би арим бодохдоо энэ update statement дотор data base маань өөрөө update хийж байгаа. Тэр нь update хийсэн update statement маань өөрөө энэ хичнээн одоо data record-ыг update хийсэн гэдэг зүйлээ мэдчихээ олон data base нь бол өөрөө. Тэгэхээр эндээс бол ямар нэг аргаар тэр мэдээллийг нь MySQL data base-аас тэр мэдээллийг авах арга байгаа даа гэж бодсон. Яагаад тэр энэ зүйл бол зөв шийдэл биш ээ гэж би бол яг өчтөр апплод хийж авсан гэсний дараа апплод хийж байгаа орондоо бол би ерөнхийдөө яваадсан. Тэгээд би бас хайсан байгаа. Тэгтээ би хайхта MySQL-ийн API-аас хайсан. C програмын ханаа дээр MySQL програм нь өөрөө C програм дээр бичигдсэн. C програмын дээр бичигдсэн. Тэгээд би MySQL affected draws. Тэгээд C developer tool одоо developer.mysql.com ишэр developer zone гэдэг рүү н ороод тэгвэл developer zone руу орсон гол тэгээ энд ирсэн documentation шүүс иш шижиж очсон гэдэг API 8 гэдэг хин яс яс юм. За тэгвэл болохоор энэ одоо myu C параметрын function API харагдчих. Энэ бол return uint64 гэсэн type return буцаад тэгээ function гэдэг нэр нь болохоор mysql affected draws. Тэгээд энэ маань болохоор pointer аа, MySQL pointer. Тэгээд description уншингууд энэ MySQL affected drops гэдэг юу болохоор function одоо MySQL inquiry-г ажиллуулсан яг одоо inquiry-г ажиллуулсны дараа энэ зүйл нь хичнээн одоо change хийгдсэн бай гэдэг зүйлийг return буцааж өгнө гэж байна. Тэгээд энэ нь болохоор return update, delete, insert эдгээр одоо statement-ууд дээр бол ажиллана. Select дээр select гэдэг query ажиллуулж дараа нь ингэ ажиллуулсан бол энэ return хасах нэг гэдэг зүйл буцаад гэхдээ энэ бол энэ маань юу unsigned integer гэж байна. Тэгэхээр энэ бол 64 bit одоо maximum number гэсэн үг. C parameter бол. За тэгвэл энэ нэг ингээд ингээд яаж энэ update гэдэг зүйл дээр одоо update statement дээр ашиглаад яг бидний тохиолдолд энэ бол би яг энэ хоёр шиг if else гэдгээс хамаарч хоёр өөр юм зэ update query ажиллаж байгаа. Order нь бол хоёр өөр. Нэг нь болохоор ascending, нөгөө нь descending order-тай. Тэгээд хоёр энэ value нуудынхын байрыг сэлгэцсэн. Нэг нь дээш, нэг нь доош байж байгаа. За тэгэнгүүт энэ update гэдэг одоо statement-ийн хараас одоо би affected drops-ыг ажиллуулсан гол яг энэ маань хичнээн
яг жинхэнэ одоо дата бод гिचнэр одоо өөрчлөлт чинь шиг зарлагдсан. Тэдгээрийн тоо буцааж өгнө гэж байна. Хэрвээ би одоо CIA програмын дээр бол client phone drops гэдэг флагийн on болгочих юм бол энэ маань болохоор одоо return кичнэ роб одоо where clause-аас олдсон кичнэ роб одоо олдсон бай түүнийг импортсан гэсэн. Гэтэ апдейт хийдэг байсан ч гэсэн магадгүй тэр бүх том нэг юм гэсэн. Гэтэ энэ бол миний хүсэж байгаа зүйл биш. Яг жинхэнэ апдейт хийгдсэн энэ тоог л миний хүсэж байгаа. Гэтэ энэ бол одоо CAPI тэр доор нь одоо C параметрийн жишээ харагдаж байна. За тэгвэл түүний би одоо C параметрийг миний би яаж одоо MySQL client програм дээр ашиглах вэ гэдэг дахиад энэ дэг мэдээж нарангууд энэ дээр болохоор procedure одоо юм function дотор бол би энд raw count гэдэг function ашиглаж болно гэж байна. Одоо MySQL. За тэгээд энэ raw count гэж ороод би энийхэн documentation руу шууд сайн юм байна бол өмнө ихтэй raw count гэдэг function одоо энэ бол зүгээр SQL function би одоо энд insert одоо MySQL би одоо энд бол одоо яг жишээ харагдаж байна. Би энэ кодыг T гэдэг тэгэд үсгэчихэд жишээлбэл хоосон. Тэгээд энэ дээр би MySQL insert сайны кодыг одоо ажилуулод тэгэхээр тоонд надад бол T гэдэг тэгвэл баггүй энэ T гэдэг нь бол зүгээр ямар нэгэн тэгвэл юм жишээ тэгвэл болоод авсан. А тэгвэл дараа нь би 3 ширхэг одоо энэ дата энд юу insert хийсэн байна. Return query okay 3 data affected. Тэгвэл дараа нь би select row count гингүүд тэр affected row тэр датаг үл энэ буцааж өгдөг. Тэгэхээр энд одоо insert гэдэг юугаа нөгөө нэг дата юуг нь унших юм бол insert update delete энэ гурван statement-ыг ажилуулсныга яг энэ хоёрыг ажилуулсныхаа дараа үнийг ажилуулах хэрэгтэй. Тэгэх юм бол яг энэ дээр өмнө нь ажилласан энэ insert юм уу эсвэл update юм уу delete энэ statement-уудын хичнээн raw effect-д орсон тэр датаг буцааж өгнө гэж байгаа. MySQL миний өөрөө түүнийг дотор санаж байгаа. Арай мартчихаг. За тэгвэл би болохоор энэ код маань саний дээр select хийдэг зүйлийг бол бүгдэлт нь аваа ийцэн. Тэгэд энэ if statement дотор маань бол хоёр янзын аль нэг байдлаар update statement ажиллана. Тэгмэд яг түүнийхээ дараа би select row count гэчнэ update нь хийцэн. Түүн дээр нэг юм нэмээд тэгэд юу ячиж байгаа. Affected rows. Энэ нь одоо яг үнэн шиг бол ажиллана. Гэхдээ үнэн шиг одоо дахиж data base бүхэлд нь scan дэх шаардлага байхгүй. Одоо энэ апдейт гэдэг дата маань ер нь миний дата аягүй том дата байсан байгаад би энэ сая датаг апдейт хийсэн бол одоо тэр том дата базыг скандхад бас нэгэн цаг орно. Тэгээд сая датаг апдейт хийсэн. Дараа нь дахиад селект гээд дахиад энийг хараа дахиад тэр том дата базаа дахиад сканд нэдэг бол аягүй хоёр дахин маань удааширч яана гэсэн. Тэнгүүд би энд бол апдейт хийгээд тэнгүүд апдейт хийснийга дараа шууд хей сая хичнээн рүү апдейт хийгдсэн бэ. Түүнийг над буцаагаад өгөө. Тэнгүүд одоо энэ бол энэ апдейт нь ажилласан уу? Энэ апдейт нь ажилласан уу? Ямар ч хамаагүй болчихж байгаа. Ордер нь ямар вэ? Октын хамаагүй. Түүнийг би бол шууд энэ statement-ийнхаа доор бичээд row count. За тэгэхээр энэ нь бол ерөнхийдөө бол энэ миний энэ хүү үеийн дараа миний ярихыг хүссэн зүйл бол байлаа. Энэ нь бол маш богинохон 30 минутын видео бол болсон байна. Энэ хүү үеийн дараа би хоёр зүйлийг бол ярихыг хүссэн. Нэг нь болохоор миний row count гэдэг function энэ бол бас MySQL дээр бол мэдчихэд маш хэрэгтэй function байна гэж нацагт яг үнийг нэг бол хайж олсон шалтгаан бол хайж олсон газар нь бол бидний нэг бүр CAPI-аар юм уншиж байгаа гэдэг нь бол олсон. Ой MySQL affected robots C function энэ дотор MySQL мань яаж утсан үнийг дотроос санаж ах хэвээр арайч тийм тэнэг цохогддаг бол авах. Бүгдтэй одоо хэдэн сая дататай тийм том дата бацыг скандсан бол дахиад тэнэг хоёр дахин сканд нь гэдэг бол тийм зүйл. Тийм учраас апдейт хийхдээ кичнээн рүү апдейт хийсэн бай гэдэг нь MySQL мэн өөрөө мэдчих хэвээр гэдэг C API-ийн хайжгаад энэ function-ыг олсон баг MySQL affected drops. Гэхдээ би бол энэ C програм бол бичээгүй. Шууд MySQL query бичиж байгаа. Тэгээд MySQL query дотор бол энэ function гарч ирсэн чинь энэ row count гэдэг function-ыг ашиглаж болно гэдэг. Энэ маань болохоор үнэ хэрэгтээ дотор бол row count гэдэг зүйл маань дотор энэ function-ыг ажиллуулж дуудаж байгаа. Окей. За тэгээд энэ маань ерөнхийдөө бол row count гэдэг зүйл нь бол энэ байлаа. Дээр нь болохоор би энэ stress signal гэдэг зүйлийг миний юм тийм ихний хэсэгт бол би ярих гэсэн юм бол одоо бас маш procedure одоо function дотор transaction та одоо error handling-ийг хийхэд
би бол яагаад тэгэхээр ямар нэгэн error гарсан бол би rollback хийхийг хүсэж байгаа. Тэгээ rollback хийчихэд би дараа нь яаж энэ тэр error мэдээллийг авах вэ гэдээ гацсан. Тэгээ би түүний бидний үзсэн git diagnostic гэж error message, SQL state code, error number гэх мэтлэн датануудаас сэвүүлж авчаад буцаага би түүний сигнал гэдээ error trigger хийх гэсэн чинь нөгөөт нь hey энэ SQL state бол заавал string letter байх ёстой, чи variable ашиглаад байна да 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 MySQL зөвшөөрөхгүй ой дэс тэгээд эсвэл тэгээд тэгээд жоохон гүглөө documentation нухчаад re signal гэдэг statement-ийг олсон. Энэ зүгээр бүх problem-ыг аваач чаа энэ код мэн гэсэн маш уялцсан, very nice. Зяг одоо үнийгээс эвлээд одоо энэ манай яг үнэг шиг бол ажиллана. Зяг одоо би юуг ороод command line query явуулъя үзье. Окей. Окей. Зяг тэр одоо параметр асуултгүй ажилддаг болчлоо. За тэгэд би дараа нь MySQL-ийнхаа энэ өөр нэг юмэр бий ярих хоо. Би яаж энэ одоо Okay query-г одоо би энэ Okay query дотор би яаж одоо энэ одоо MySQL-ээс энэ бас нэг сигнал нэгнаар ч юм уу ямар нэгэн байдлаар MySQL дотор нь бас нэг иймэрхүү response боцаах зүйл бий бол байгаа гэдэгт бол итгэлтэй байна. Тэгээ түүний юм би бол одоо хаанда харах мэд чимжээ байгаа. Тэгээ би өөр би болохоор битүүр нь болохоор select state-д data буцаачиж байгаа. Одоо энэ бол memory дотор үсгэсэн table. Тэгээд энэ дээр би дээр table нь болохоор message нь болохоор update succeeded. Тэгээд affected rows гэдэг нь болохоор би энэ data-ныхаа data болгоод буцаачиж байгаа. Одоо энэ new table-ийнхаа data-гаар түүний оронд бол энэ окей мессеж гэдэг юм байвал болон зүгээр гэхдээ ингэж хийхэд надад би энэ хүү програм дээр яг ингэж хийхийг хүсээгүй. Яг тэр би энэ тохиолдолд бол invalid input гэдэг зүйлийг бол мэдхийг хүсэж исэн. Тэгээ invalid input байгаа тохиолдолд би бас түүнийг бол энэ яг error болгож error log дотор би сэвж чадмааргүй. Миний error log маань бол яг жинхэнэ програм дээр гарсан error-уудыг л бол би энд бол log хийхийг хүсэн. Тэгэхээр user одоо яг энийг нөхөр миний pen test-ийг одоо server минь pen test-ийг баахан request-ийг явуулж үзэхэд бодлоодлаа request явуулж үзэх болгонд энэ wallet одоо request явуулах болгонд бид үүнийг error гэж сэвдэт авах юм бол тэр мэнд дараа надаа одоо parama debug хийх бол айгүй хэцүү болно. Ямар ч одоо юуны хэрэгтэй жинхэнэ error-ууд бол биш. Гэхдээ баахан зүгээр энэ wallet request явуулах бид тэр error гэж сэвдэт авахыг хүсэж учраас энэ тохиолдолд бол энэ тохиолдолд би яг okay гэдэг message-ийг бол явуулах юм оронд би message-ээр нь дамжуулж яг окей болсонгүй юу гэдэг нь олж шалгаж байгаа. Тэгээ апдейт зөксөдөд гэж байгаа юм бол энэ бол зөксөдөд. Тэрвээ invalid message invalid input явуулах юм бол энэ маань зүгээр төрөн. Early termination хэсгээр бол invalid input гэдэг message-ийг бол буцаачиж байгаа. Тэгээ би энэ server param дээр болохоор шалгахтаа server param дээр болохоор би message-ийг шалгаад хэрвээ энэ маань апдейт зөксөдөд гэж байгаа юм бол окей. Хэрвээ invalid message байх юм бол би төрөн байд request. Тэгээд энэ сервер одоо JavaScript талдаа хүртэл энэ сервер сайт одоо програмын хүртэл маш маш одоо цөөхөн мөр код маш одоо ингийн болж байгаа. Ингийн байдгийн одоо ийм байдлаар програмаа бичих нь надад бол энэ тохиолдолд бол яг зөв. Тийм учраас би энд бол okay back гэж явуулсан оронд select update succeeded. Гэхдээ би өөр дараа нэг procedure function яг тэр тохиолдолд нь би видеог яг энэ дээр би бас энэ шиг өнөөдөр шиг яасан видеог апплод хийх бох. Гэхдээ одоохондоо яг над тийм шаардлага одоохондоо гарч ирээгүй. Яг жинхнээр би зүгээр okay packet одоо return буцааж өгөх юм бол тэр okay packet дотор би хичнээн row effect дээр энд бол одоо харах юм бол энэ бол okay packet нь хутлаа мэдээлэл өгч байгаа 5 одоо 0 row effect чинь. Гэхдээ үнэ хэрэгтэй бол дээр нь бол 5 row эффект хийгдсэн байгаа. Тэгвэл гэхдээ би энд бол бид саяас нэг би яа ингэжсэн шалтгаан болохоор би энд болохоор invalid input дээр бол би error triggerгээд error log болгож сэвэлж чадмаар байна. Тийм учраас invalid input байх юм бол зөв сайд нь чимээг өнгөрч нь. Жинхнээс өөр ямар нэгэн data код дээр error гарах юм бол тэр error-ыг log хийж авна. Тэгээд би харин дараагийн байдлыг болохоор тийм биш одоо зөвхөн над effect error-ыг яг одоо энэ юмгаар би явуулахыг хүсэх юм бол тэр тохиолдолд одоо би бол
яаж окей пакетыг явуулахыг би тэр үедээ судалж мэдээд аа видео аглаад тийм ээ. За тэгээд дараагийн видеоор уулзлаа. Баярлалаа.